Hi. Ах өнөөдөр 1 сарын 18 2026 он. Дөнгөж ирээд гэр лүүгээ явж гинүү. Тэгээд чи би үсээ самжаа та нартай уулзаад өгөх үү? Өнөөдөр part 2 эхэлж байна. Би үсээ янзалцсан. Part 2. Одоо манай эмээ өвөг дахиад нөгөө нэг модны зах дээр ирсэн байна. Аймар хэцүү байна. Би одоо гэр лүү очиж юм авч ирээ дахиад энэ хоноо 15 хоног амьдарна. Тэнд хонно шүү дээ. Бака бака. Аа. За, би одоо нэг гоё юм хийх гэж байна. Би нэг ингээд гэр лүү авч хүрээд ирэнгсэн дээ. Тэгэхээр би цүнхээ танилцуулнаа. Энэ энэ сургуулийн цүнх биш л дээ. Одоо энэ дотор үүдэх юм хийнэ гэж хэлсэн. Аа, дүрсээ. За, бүгд харцгаая. Тэгэхээр жижигээс нь эхлэх үү, guys? Тэгэх үү. За, тэгээ. Тэгэхээр финал гэхэд аймар тэгээд тэнэг. За. За, дараа эхэлж энэ юмнаас эхэлье. Задгай юмнуудаас эхэлье. Задгай юм буцаж байгаа дээ. Юм маркер та оо юу гэлээ балруул үзүүрлэгч, тэр пенал тодруулагч үзэг 05-ын харандаа. Тэгээд цэнэглэгч байна. iPhone 11-ийн цэнэглэгч. За, дараагийн нь энийг болохоор штэ ингээд манай ээж Японоос авчирсан байгаа. Яг бас л Японы юм шиг харагдаж л байна л даа. За, зургийн дэвтэр очиод үүд гараа зуръя гэж бодсон. Шугам, зөөлөн тэмдэглэлийн дэвтэр. Дахиад зүгээр нэг энгийн тэмдэглэлийн дэвтэр. Иймэрхүү л юм байна дөө. Та нар юу хийж байгаа юм бэ? Намайг дагахгүй юм уу? Би та нарыг өнөөдөр дагадаг гэж бодсон штэ. Тэгэхээр та нар яагаад намайг дагахгүй байгаа юм бэ? Аа, гэхгүй юу? Бака бака. Привет, привет. Бака бака гэл юм гараад идэг тийм ээ, guys. Би энэ part 2-оо хийж байна. Та нар яагаад асуугаад байгаа юм бэ? Part 2-оо хийнэ гээд саяхан асуулаа хэллээ штэ. Тэгэхээр та нар одоо хэдий хийж байгаа, хэддүгээр дугаараа хийж байгаа, хэдэн дагагчтай гэж асуугаад байгаа юм. Би дагагчгүй. Би дөнгөж бичлэг хийж үзэж байна. Би сайн бичлэг хийж мэдэхгүй учраас бичлэг бич бичиг бичлэг бич юу вэ? Бичлэгээ хадгалнаа. YouTube дээр тавьдаггүй. Би YouTube дээр тавих аймар дургүй. Би YouTube дээр тавиагүй. Миний нэр бичээс болох. Привет, привет. Пока, пока. Привет, привет. Пока, пока. Привет, привет. Пока, пока. Гэдэггүй юу? Би өөр нь бол найзтайгаа тоглож байсан. Тэгсэн чинь манай найз аав нь загнаад утсаа барь гээд гарчлуу. Аймар харамсалтай. Гүйл хашилж байгаа шүү дээ. Пока, привет, привет. Пока, пока. Привет, привет. За. Дараа part 3-аараа уулзацгаая гэдэг байхгүй юу. За, bye. Намайг дагана шүү хүмүүсээ.